Хайртай ээждээ мартын 8-ны баярын мэндийг хүргэе. Охиныгоо уучлаарай. Санаснаар тань амьдраагүйд уучлж өршөө гэж ээж Даваг Чимгээ тандаа охин Буян гишгээс нь гэсэн хүндэтгэл дэлгээс нэгэн зориулан уламжлалгаар ээж рүү залгаж байна. Алло. Байн сайн байна уу? Сайхан хаварж байна уу та? Аа, сайн байна уу? Сайхан хаварж байгаа юм уу? Сайхан. За, Даваг Чимэг эгч мөн үү? Мөн байна. За, танд өнөөдрийн энэ өлзий ерөөлт өдөр, олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр мартын 8-ны галз өгтэй халуун баярын мэндийг хүргэе. За, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд минь мэндчилгээ ирсэн байна. За. Ээжийг би их тэнгэр гэж мэхийнэм. Ээжийг би их дэлхий гэж мөргөнөм. Ээжийг би эх наран гэж дулаацнам. Ээжийг би эрх саран гэж эрхэлнэм. Дэлбэрэл шүншигтэй сүүн бурхан энэхэн амьдралыг амтлах боломжийг надад олгосон тоймгүй их уянтан танд хязгааргүй ихээр хайртай юм шүү, ээжээ. Танд олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр мартын 8-ны баярын мэндийг хүргэе. Бас уурлуулж гомдоож байсан бол уучлж өршөө. Охиныгоо ахин дахин уучлаарай. Санаснаар тань амьдраагүйд уучлж өршөө ээжээ гэж таны үргэлжлэл охин Буян гишгээс нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. За, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Та минь хайртай үрдээ зориулж хэлэх сэтгэлийн тань үгийг энэ л мөчид сонсъё. За, баярлалаа. Баярлалаа. Ажил үүргээ сайн үүсгэхэд. Тэр л байвал болно доо. За, тэгэлгүй яах вэ. Тэгээ нэгэн сайхан дуун цацлыг ээжидээ зориулсан байна. Утсаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой та. За. Ээжийг би үнэт эрдэнэ гэж дээдэлнэм. Ээжийг би үнэн хайр гэж биширнэм. Ээжийг би үлэмж мэргэн гэж сонсном. Ээжийг би үлгэрийн дагин гэж дуурайнам. Хайртай шүү. Хамгийн амьдралын хайртай наран минь. Таныхаа заасан хэлсэн замаар яваагүйд уучлж өршөө. Тандаа хайртай шүү. Шүншигтэй бурхан ээжийг нь дандаа сүслэж явдаг шүү. Үрчин. Ээжийг нь би гэр минь гэж яарнам. Ээжийг нь би гэгээн минь гэж тэмүүлнэм. Ээжийг нь би итгэл минь гэж зүтгэнэм. Ээжийг нь би засал минь гэж загнуулнам. Ээжийг нь би хорвоод ганцхан гэж хайрланам. Ээжийг нь би ховорхон учрал гэж хүндэлнэм. Ээжийг нь би хосгүй буяндан гэж бахаднам. Ээжийг нь би холдошгүй сахиус гэж талархнам. Ээжийг нь би ачиж шэдтэн гэж шагшнам. Ээжийг нь би арга ухаантан гэж зөвлөнөм. Ээжийг нь би авралч хүтэн гэж сүсэлнэм. Ээжийг нь би амьд бурхан гэж залбирнам. Хайртай шүү тандаа. За, сайн сайхан бүхний дээдийг танд болон таны гэр бүл үе удам дунд итгэн ерөөн хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаарай. Та баяртай. За, баярлалаа, баярлалаа. За, сэтгэлийн нандин бэлгийг эрхэмлэн ижийдээ зориулсан охинд нь бас олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр мартын 8-ны галт цогтой халуун баярын мэндийг хүргэе. Аз жаргалын ерөөлөөр мөнхөд дэлгэрч дандаа гэрэл цацруулан инээмсэглэж яваарай.